Reward Calculator-ыг танилцуулж байна. Энэ бол Ultima-гийн DeFi-U үндсэн бүтээгдэхүүнээр хүртэх боломжит урамшууллын хэмжээгээ төсвийнхөө хэмжээнээс хамааран тооцоолох боломжийг олгодог ашиглах хялбар хэрэгсэл юм. DeFi-U-тэй тогтмол урамшуулал хүртэхийн тулд танд лиценз ба сплит гэрээ эрэхтэй бөгөөд Reward Calculator нь тэдгэрийг сонгоход танд туслана. Та энэ тооцоолуурыг өөрөө ашиглаж болно. Эсвэл DeFi-U-гийн хэрэглэгч болж амжаагүй байгаа таньдаг хүндээ бүтээгдэхүүний боломжийг харуулахын тулд түүний холбоосыг илгээж болно. Энэ завраар бид та бүхэнд Reward Calculator-ыг яаж ашиглахыг танилцуулна. Тооцоолуурыг Ultima бизнес сайтын Promo Materials хэсгээс олох боломжтой. Тооцоолуурын холбоосыг бусадтай хялбар хуваалцах боломжтой байхын тулд I allow sharing my contact information гэж бичсэн талбарт шалгах тэмдэг тавих шаардлагатай. Үүний дараа та тооцоолуурын холбоосыг хуваалцах болно. Тус тооцоолуур нь VIP сан болон нийгэмлэгийн санд зориулж тооцоолол хийхэд тусалдаг. Зохих санг дэлгэцийн баруун дээд болон сонгож болно. Нийгэмлэгийн санд зориулсан тооцоолуураас эхэлцгээе. Тооцоолуур дээр тооцоолол хийх хоёр арга байдгийг анхаарна уу? Боломжит төсвөө зааж болно. Ингэснээр тооцоолуур төсөв дээр үндэслэн лиценз ба сплит гэрээний оновчтой хувилбаруудыг санал болгож боломжит урамшууллын хэмжээг тооцоолно. Лиценз ба гэрээний өөр хувилбаруудыг сонгоод урамшуулал ба тэднийг хүртэхэд шаардлагатай төсвийн хэмжээний тооцооллыг авч болно. Эхлээд нэгдүгээр хувилбарыг сонгож Your budget хэсэгт төсвийнхөө хэмжээг евроор бичицгээе. Тухайн үед промо аян явагдаж байгаа бол тооцоолуур нь промо саналыг тооцсон тооцоолол хийхийг анхаарна уу? Жишээлбэл таны төсөв 220 евро байгаа гэж бодъё. Тооцоолуур нь дараах мэдээллийг шууд тооцоолно. Тохирох лицензүүд license, limit ба лицензийн тоо amount. Лицензийн лимит нь лицензийн хүрээнд боломжтой байх Unity Split токены дээд хэмжээг тодорхойлдог. Лиценз нь үнэтэй байх тусам лимит өндөр байдаг. Тохирох Split гэрээ буюу Contract Package ба боломжит гэрээний тоо amount. Нэг сплитийн эцсийн үн One Unity Split Price. Мөн танд DeFi-U-тэй ажиллаж эхлэхэд хэрэгтэй эцсийн дүн евроор total. Доор байрлах ногоон блокоос тухайн хаалгангийн үеийн нэг өдөр, сар ба жилийн day, monthly, early хүлээгдэж буй Ultima-гаар олгох урамшуулал. Мөн USDT-гээр түүнтэй тэнцэх дүнг харах боломжтой. Өгөгдмөл тохиргоогоор тус утгыг Ultima-гийн тухайн үеийн ханшаар тооцоолдог. Гэхдээ та end rate хэсэгт токены үнийг өөрчилж нэмэлт тооцоолол хийж болно. Тухайн үеийн хаалгангийн утга. Өдөрт зах зээлд гарах токены тоо daily amount. Дараагийн халвинг хүртэл үлдсэн өдрийн тоо days before halving. Мөн дараагийн халвингийн дараах өдөр тутмын урамшууллын хэмжээ next daily amount. Сүлжээний дараах үзүүлэлтүүд. Сүлжээн дэх Unity Split-ийн тоо Unity Split Supply. Splitting урамшуулал Reward per Unity Split. Ultima-гийн үн Ultima Price. Мөн та энд тооцоололд зориулж Ultima-гийн ханшийг зааж болно end rate. Бүх утгыг баруун талд байрлах гар утасны дэлгэцээр давхар харуулна. Та төсвөө заасан тохиолдолд тооцоолуур яаж ажилдгийг бид харууллаа. Хэрэв та өөрөөр лицензээр ямар боломжуудтай болохыг тооцоолох хүсэлтэй байгаа бол license хэсэгт лицензийн хувилбаруудыг сонгоход тооцоолуур таны сонгосон лиценз дээр үндэслэн тооцоолол хийнэ. Мөн та байгуулах хүсэлтэй гэрээний төрлөө зааж болох бөгөөд энэ тохиолдолд тооцоолуур таны төсвийг тооцоолж оновчтой лицензийг санал болгоно. Харин Your budget хэсэгт бүтээгдэхүүнийг худалдаж авахд шаардлагатай төсөв харагдана. Хэрэв та гэрээний тоог өсгөвөл лицензийн төрөл өөрчлөгдөхийг анхаарна уу? Мөн та дэлгэцийн доод хэсэгт лицензийг сонгож болно. Лиценз ба гэрээг сонгосны дараа доод хэсэгт байрлах талбарт урамшууллын тооцоолол мөн тухайн үеийн сүлжээний үзүүлэлтүүдийг харах боломжтой. VIP санд зориулж тооцоолол хийх тооцоолуурын үйл ажиллагааны зарчим нь дээр танилцуулсан үйл явцтай ижил байна.
Тооцоолуурын дэлгэцийн доод хэсэгт таны хувийн мэдээлэл мөн таны зуучлалын холбоосоор бүртгүүлэх холбоос байрлана. Ингээд бид та бүхэнд Reward Calculator-ыг танилцууллаа. Асуух зүйл үлдсэн бол та хүссэн үедээ манай дэмжлэгийн албанд хандаж болно. Тооцоолуур нь таны ажилд ашиг тустай хэрэгсэл болно гэдэгт бид итгэлтэй байна. Ажлын амжилт, өндөр ашигыг та бүхэнд хүсэн ерөөе.